Америк нэгдсэн улс Куб улстай харилцах харилцаанда баримталж байгаа шинэ бодлогын дагуу дараах алхмуудыг хийгээд байна. 1961 оны 1-р сараас хойш Куб улстай тасраад байсан дипломат харилцаагаа сэргээсэн худалдаа аялал жуулчлал болон интернетийн хатуу бодлогыг зөөлрүүлээд байгаа юм аа. Ингэснээр Куб улс руу аялсан Америк жуулчин нэг удаадаа $400 тэнцвэц бараа бүтээгдэхүүнийг хилээр авч орох боломжтой боллоо. Куб улсыг алын хэдэгчдийн дэмжигч улс гэсэн статусыг дахин харна гэж мэдэгдээд байгаа юм аа. Ерөнхийдөө Барак Обама Куб улсад ард очилсан шинжилэл хийж мөн удаа дараа шүүмжлэл дагуулж байсан хүний эрхтэй холбоотой асуудлуудад дэмжлэг үзүүлнэ гэдгээ мэдгдсэн. Гэхдээ цагаан ордон болон ерөнхийлөгч Барак Обама 50 жилийн турш үргэлжилсэн худалдааны хоргийг өргөх асуудлаар Конгресст хүчтэй шүүмжлэлтэй тулгарсан. Урт хугацааны энэ хорг нь Куб улсад $1.1 trillion хохирол учруулад байгаа. 2006 онд ах Фидел Кастрогоос албан тушаалыг залгамжлан авснаас хойш одоогийн ерөнхийлөгч Рауль Кастро зөвлөлтийн үеийн эдийн засгийн бодлогыг харьцангуй зөөлрүүлээд байгаа юм. Коммунист эглэмтэй Куб улс нь одоо аялаж орчиход харьцангуй зөөлөн визний зарчимтай болсон бөгөөд биеэ дан хөдөө аж ахуйн бизнес эрхлэхийг зөвшөөрсөн. Гэхдээ Куб улс нэг жилд 80 орчим хувийн хүнсний бүтээгдэхүүний гаднаас импортоор авдаг бөгөөд энэ нь $2 trillion хэмжигдэж байна. Түнчлэн байр, байшин болоод автомашина зарж борлуулахыг иргэдэд зөвшөөрөд байгаа юм.